Багийн өсөлт болон урам зориг өгсөн ажлын үр дүнгээр Siberian Wellness компани ойн жилийн эхлэлийг өгтлээ. Компанийн 29 дахь бизнес жилд барааны эргэлт 17 хувиар өссөн байна. Өсөлтийн тэргүүлэгч орнуудаар Орос, Казахстан, Кыргызстан, Монгол, Босни ба Герцеговина, Польш зэрэг улс тодорлоо. Бас нэгэн үндэсний баг Siberian Wellness-тэй хамтрах бизнесийнхээ 15 жилийн ойг тэмдэглэлээ. Манай багт 5300 гаруй шинэ цолтнууд байна. Siberian Wellness-ийн 42 бизнес хамтрагчид топ цолонд хүрлээ. Тэдгээрээс хоёр нь жилийн дотор 2 топ цолоо хаажээ. Шинэ 14 Platinum Business Leaders-тэй баяр хүргэе. Шинэ 7 Diamond Business Leaders-ийн амжилтаар бахархаж байна. Мөн шинэ Global Business Leaders-ийн амжилтад сэтгэл догдолж байна. 127 офлайн ба 120 онлайн арга хэмжээ нь Siberian Wellness-ийн хэдэн 10 мянган бизнес хамтрагчдад туршлагаас оролцож өөрсдийн бизнесийг үр дүнтэй технологийн дэвшлийг ашиглан хөгжүүлэх боломжийг олголоо. Белград болон Санкт Петербургт болсон Siberian Wellness-ийн өнгөлөг өргөн хэмжээний арга хэмжээг салбарын мэргэжилтнүүд өндрөөр үнэлсэн бөгөөд компани 2025 оны 2 дугаар сард Москвад болсон Best Experience Marketing Awards олон улсын наадамд нэр хүндтэй өргөмжлөл хүртжээ. 29 дахь бизнес жилд 46 мянга гаруй бизнес хамтрагчид 10 хэлээр 140 гаруй курст хамрагдаж мэргэжлийн чадвараа дээшлүүлжээ. Siberian Wellness-ийн үйлдвэрлэлийн цогцлборт зочдох аяллууд нь шинэ мэргэжлийн цолонд хүрсэн 300 гаруй бизнес хамтрагчдад урам зоригийг бэлэглэжээ. Sapphire Business Leader ба түүнээс дээш цолонд хүрсэн хүмүүст компанийн ирээдүйтэй салбарууд болох Нам Агротек үйлдвэрлэлийн цогцлбор ба Наманганы цэцэрлэгт хүрээлэн хэрхэн хөгжиж байгааг биечлэн харах боломж нээгдлээ. Топ лидерүүд Таиландд цугларлаа. Тэд Top Leaders Summit-ийн хүрээнд туштараа солилцож бизнесийн шин санаа мэдээллийг авсан. Нарлаг Грек Global Weekend-ийн оролцогчдыг угтан авч ялангуяа Siberian Wellness-ийн Олимпийн хотхонд байрлах тансаг байрны эздүүдийг ёслог төгөлдөр онцолжээ. Бид Сибирь Wellness-ийн аяллын хөтөлбөрөөр дэлхийг нээсээр байна. The Reward Trip програм нь аль хэдийнэ 4000 тарвын оролцогчдод хамгийн үзэсгэлэнтэй газруудаар аялах боломжийг олгожээ. Хөтөлбөрийн хугацаанд дэлхийн 40 гаруй улс компанийн бизнес хамтрагчдыг угтан авсан байна. Харин энэ жил ялагчид Таиланд руу ниснэ. Авто төсөл жинхэнэ хит хэвээр байна. Мянга мянган бизнес хамтрагчдад бизнесээ хөгжүүлэх урам зоригийг өгдөг хөтөлбөр юм. 13 жилийн хугацаанд хөтөлбөрийн оролцогчдод бараг 8 сая долларыг олгожээ. Манай компани үйлдвэрлэлийн цогцлборууд Орост, Узбекистанд, Сербид ба Сан Маринод ажилладаг. Siberian Wellness-ийн шугамаас 29 дахь бизнес жилд 32 сая гаруй багц эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн гарсан ба мөн үнэртэй ус, оо сайхан болон хүнсний бүтээгдэхүүнүүд асар ихээр үйлдвэрлэгдсэн. 29 дахь бизнес жилд Siberian Wellness-ийн бүтээгдэхүүнүүд шинэчлэгдэж, алдартай бүтээгдэхүүний шинэ хувилбаруудаар баяжлаа. Тав нь борлуулалтын топ болжээ. Siberian Wellness-ийн жинхэнэ хитүүд ч нэр хүндээ эрс өсгсөөр мэргэжлийн болон спортын бүтээгдэхүүний эрэлт 2 дахин нэмэгджээ. 29 дахь бизнес жилд хүүхдийн бүтээгдэхүүнүүд пробиотик ба үнэртэй ус тренд болж байна. Бидний багийн ажлын цар хүрээ чанарыг 15 гаруй уралдаан тэмцээний хүрээнд хэрэглэгчид болон мэргэжилтнүүд зохих ёсоор үнэлжээ. Siberian Wellness-ийн хэт болон шинэ бүтээгдэхүүнүүд шагнуулжээ. Бид Вьетнамд 3 жил дараалан тэргүүн байранд орсон бүтээгдэхүүнүүдээрээ алтан цом хүртсэн. Казахстанд Siberian Wellness-ийн бүтээгдэхүүнүүд El Kazakhstan Beauty Awards-аар шагнуулсан. Компани Узбекистанд оны брендээр тодорсон. Байгаль дэлхийг хамгаалах үйлсийг үнэлсэн нь онцгой бахархал юм. Siberian Wellness Green Awards болон Оросын шилдэг ESG төслүүд шагналуудыг хүртжээ. Siberian Wellness-ийн чамайг хүрээлэн буй ертөнц сан компани болон бизнес хамтрагчдын дэмжлэгтэйгээр томоохон ногоон төслүүдийг дэмжсээр байна. 29 дахь бизнес жилд хамтын хүчин чармайлтаар өвдөгт халим, цэнхэр үнэг болон хамар давааны буг зэрэг гурван төрлийн ховор амьтдыг хамгаалалтанд авчээ. Компанийн хамгийн өргөн цар хүрээтэй эко санаачлагч нэр хүндээ нэмэгдүүлсээр байна. Олон зуун га ой цагуурын төслийн хүрээнд 29 дахь бизнес жилд жинхэнэ олон улсын Siberian Wellness ой байгуулагдлаа. Казахстан, Узбекистан, Азербайджан, Грек, Орос, Беларусь, Тажикистанд хагас сая гаруй мод тарьсан байна. Манай багийн бүх гишүүд жинхэнэ эко хариуцлагыг дээдэлдэг. Компани хүрээлэн буй орчинд үзүүлэх нөлөөллийг багасгаж, хувийн эко идэвхийг дэмждэг. Бид дэлхийнхээ экологийн мэдлэгийг аль болох олон хариуцлагатай хүмүүст түгээхийг зорж байна. Бид хамтдаа амьдралд ч, бизнест ч илүү хүчирхэг, илүү сайхан болдог. Тиймээс манай wellness нэгнлэгт жил бүр улам олон амжилттай хүмүүс ирдэг. Авьяас чадвар, байгаль, үржил шимт газар, үйлдвэрлэлийн цогцлборт хөрөнгө оруулснаар бид ирээдүйгээ бүтээж байна. Siberian Wellness-тэй хамт хүн бүр оргилд хүрч чадах ирээдүй.